энэ сайхан гарахта ялгуу бол монголчуудаа сонсоход бид болсон байна. Энийг одоо Монгол Эрдэнэ сургуулийн хөгжмийн багш Монголын маань одоо Өвмөнгийн халдвартай сайхан Морин Хуурч уран бүтээлч өнцөг Өвмөн тав хүлээн тайлснараас төлөвлөх бид болсон байна. Монголын халдвартай Морин Хуурч өнцөг Өвмөн процесс маань хүлээн авах гэж байна. Монголын энэ сайхан язгуур зан заншлыг гайхалтай хөгжүүлж байна. Саруулсайхан гэж гайхалтай уран бүтээлч байсан. За энэ хүний хөгжим, за энэ бол манай өнцөг өрөм маань өөрийнхөө альжиравшгоо шинэ одоо энэ хөгжмөд ирэхэд оруулж, тэр хүний гэгээн урсгалд оруулж бас тооцсон юм байна. Өнцөг өрөм 100 үлдэм ярьж байгаа. Баярлалаа, маш баярлалаа. Өөрийн гайхалтай хөгжим болсон байна. Баярлалаа, өнцөг өрөм яаж өсөж байна.